Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Олон нийтийн радио телевизийн тухай хуулийн 21-р зүйлээ 21-5-1, 21-7 заасны дагуу Монгол улсын ерөнхийлөгчөөс жигждийн зэсэнг Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнд нэр дэвшүүлж байна. Жигждийн зэсэн нь 39 настай 1989-1998 онд Скватер аймгийн 10 жилийн 1-р сургуулийг 1998-2003 онд улсын багшийн сургуулийг сэтгүүлж орчуулагч мэргэжлээр тус тус төгссөн. 2003-2005 онд Монгол улсын боловсролын их сургуульд уран зохиолын магистр, 2011-2012 онд нийгмийн ухааны либерти дээд сургууль төрийн удирдлагын магистр, 2020 оноос үндэсний батлан хамгаалах их сургуулийн аюулгүй байдал судлалын докторантад суралцаж зэрэг хамгаалсан байна. Жижигсэн цэс нь 2000-2001 онд шар сонд сэтгүүлж, 2001-2002 онд нийслэлийн Улаанбаатар радио сэтгүүлчээр, 2002-2007 онд мянганы зууц сонд сэтгүүлчээр, мөн редактор, 2007-2010 онд арчил сонд албаны дарга томчор, 2008-2012 онд замтвер барилга хот байгуулалтын яамд хэвлэлийн төлөөлөгчөөр, 2012-2014 онд үйлдвэр хөдөө аж ахуйн яамд хэвлэлийн төлөөлөгчөөр, 2017-2019 онд Монгол Улсын Ерөнхийлөгчийн Тамгийн газрын хэвлэлийн албаны даргаар, 2019-2020 онд сайн амжилт эхнээл төрийн бус байгууллагын сайн PR агентлаг зөвлөгөөр тус тус ажилласан байна. Энэ хугацаанд Монголын хэвлэлийн өрөлдөн Египт улсын үндэсний судалгааны хүрээлэнд төрийн удирдлагын зэргээр мэрэгжил дэвшүүлжээ. Олон нийтийн радио телевизийн тухай хуулийн 21-р зүйлийн 21-5-1, 21-6, 21-7 заасан шаардлагуудыг жигжин зэсэн бүрэн хангаж байгаа болно. Иймд жигжин зэсэн олон нийтийн зөвлөлийн гишүүнээр томилуулах сандыг зохицуурмын дагуу хилцэн шийдвэрлэж хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.